Аль өргөл илүү үр нөлөөтэй вэ? Эзний эдээрээ болоод бүтээгдэхүүнхээ дээжээр халдаршуул. Тэгвэл агуулгач нь аривнаар дүүрнэ. Ингүүл дорхнууд чинь дарсаар бэлхэн. Сургаалт үгс 3-9 сар. Та баптизм хүртсэн өдрөө сандаг уу? Тэдгээр дурсамжууд таны зүрх сэтгэлийг сэтгэл хөдлөл болон Бурханд бүрэн үйлчлэх хүслээр дүүргдэг гэдэгт би итгэлтэй байдаг. Маркус баптизм хүртсэн даруйдаа үүнийг мэдэрсэн аж. Тэрээр 19 настай даа баптизм хүртэж Бурханыг хайж бүх зүрх сэтгэлээрээ түүнд үйлчлэхээр шийдсэн. Нэгэн өдрийн тэрээр Библийн зарчмуудын дагуу өргөл өргөж, тараагдах нь илүү өргөн хүрээтэй нөлөө үзүүлж, илүү тэгш өсөлтийг бий болгодог гэж нэгэн номлогчийн хэлхийг сонсчээ. Түүний өргөл хамгийн өр нөлөө үзүүлээсэй хэмээн хүсч, пастраас энэ мэдээг тодруулахыг хүслээ. Пастор түүнд тогтмол өргөл өргөх болон дэлхийд түгээх Библийн зарчмыг дагаж мөрдөх ёстой гэж хэлв. Тэдгээр 3 зарчим нь: нэгдүгээрт тогтмол байдал. Орлоготой байгаа бол 2 өргөлийг хоёуланг нь өргөж байх ёстой гэсэн үг. Хоёр дахь нь пропорционал байдал. Хандив өргөгч сонгосон хувь дээрээ үндэслэн өргөл өргөх ёстой. Гуравдугаарт дэлхийн нийтийн үзэл бодол. Бидний сайн мэдээ түгээхийн хүчин чармаалтын үр дүнд бидний өргөл хандивын төлөвлөгөөг зөвхөн бидний амьдарч буй газар нутаг төдийгүй дэлхийд хүргэх ёстой. Үүнийг боломжтой болгохын тулд сүм өргөлийн нэгсэн төлөвлөгөө хэмээх өргөл түгээх төлөвлөгөөг бий болгосон юм. Таны өргөлийг нэгдсэн өргөлийн төлөвлөгөөний дагуу түгээх үед бидний нийт өргөлийн 50-60% таны орон нутгийн сүмд дэмжлэг болох болно. 50-60% нь бүс нутгийн сайн мэдээнд дэмжлэг үзүүлнэ. 20% нь дэлхийн сайн мэдээний сангаар дамжин ерөнхий чуулганаар удирдуулдаг олон улсын сайн мэдээний ажлыг дэмжинэ. Хосолсон өргөлийн төлөвлөгөө хэрэгжиж буй газруудад хуваарлагддаггүй өргөл бүрийг орон нутаг, бүс нутаг, олон улсын сайн мэдээний төсөл, санаачлалуудад тэгш өсөлтийг хангах үүднээс автоматар хуваарладаг. Гэхдээ энэ төлөвлөгөө хараахан батлагдаагүй байгаа бүс нутгуудад хэрэв хэн нэгэн дэлхийд дахин тэгш нөлөө үзүүлэхийг хүсч байвал орон нутаг, бүс нутаг, олон улсын хэрэгцээг хангах үс ижил загвар ашиглан тогтмол өргөлүүдийг тарах хэрэгтэй. Маркус пастор талархал илэрхийлээд 11 болон байнгын хандив өргөлүүдээ үнэнчээр буцаан өгөх шийдвэр гаргаад гэртээ харжээ. Энэ шийдвэр нь бидний хүсэл хамгийн сүүлд Бурхны болон түүний учир шалтгаан бидний амьдралд нэгдүгээрт ордог гэсэн баталгаа юм.